өнөөдөр 8 сарын 2-нд бөгөөд өнөөдөр манай байгууллагын анхны үйлчлүүлэгч Болрогч маань одоо амжилттай аялын виз аваад ингээ хүрээд ирлээ. За өмнө нь Солонгос руу болоод энэ одоо 2 дахь удаага болоод явах гэж байгаа. Хуваарай бизнес эрхлэгчээ. За өмнө нь бол 17 онд бол Солонгос руу явж исэн бөгөөд ер нь бол бизнес судалгаа бас өөрийнхөө хийж байгаа бизнестэй холбоотой судалгаа хийх үндслээр бас яваад баггүй хугацаагаас тулгаад ирсэн. Энэ удаа бас виз гарах уу яах вэ гээд манай дээр одоо ямар материал бүрдүүлэх вэ гэдэг дээр мэдээлэл зөвлөгөө аваад аялын визээ хүссэн. Өөрийн бүрдүүлэх материал нь бол өөрт нь ямар ч нотлогч байх уу байсан бөгөөд өөртөө байгаа юмнуудаа яаж ашиглаж орох вэ гэдэг дээр манайхаас зөвлөгөө авсан байгаа. Өөр дээр нь бол яг өөрийнх нь нэр дээр бас машинтай, нөхрийнхөө нэр дээр машинтай тэнийг одоо нотлох боломжоо өөрөөсөө ойлголтгүй байсан учраас манай байгууллага дээр ирээд одоо энийг ингэж нотлоно гэдэг материалынхаа бүрдүүлэлтийн зөвлөгөөг аваад агтаатаа бүглүүлээд баталгаад хаягаа аваад одоо оруулсан байгаамаа. За ердөө манай Болрогч манай байгууллага бол 50,000 төгрөгийн үйлчлэгээний багц үйлчлэгийг авсан. Үүнд бол зөвлөгөө, мөн материал шалгах үйлчлэгээ, мөн баталгаад хаяг, анкет бүглэх гэсэн үйлчлэгийг багцсан байгаамаа. За өнгөрсөн 6 сарын хэдэн төглөө та чинь 8-нд гэсэн тий 6 сарын 8-нд гэсэн бөгөөд 7 сарын 25-нд визний хариу авсан. Ер нь бол визний хариу бол ер нь 50-аас 60 хоноод байгаа учраас та бүхэн бас хүлээстэй хүлээж визний хариуг аваарай. Манайх руу одоо визний хариу авъя. Гарахгүй байна, хариу гарах байна гэсэн хүмүүс ирээд байгаа учраас ер нь удаж гарч байгаа шүү дээ хэлээ. За ингээд Болрогчийн сэтгэлийг сонсон манай байгууллага өөрчлөлсөн. Танай байгууллагаар үйлчлүүлээд өмнөдөө зөвлөгөө өгсөнд маш их баярлалаа. Тухайд ямар материалаар орохоо мэдэхгүй байсан. Тэгээ өөртөө боломжийг хэлээд байхдаа танай байгууллагаас ийм материалаар орно. Түрээсээ гэрээр энэ хоёр машинаа ингээ оруулаад өөр нэгсэн хөрөнгөтэй гэдгээ нотлож оруулсан тий. Тэр оруулсан маш их баярлалаа. За тэгээд мөн аялын виз үсгэж байгаа одоо бизнес эрхлэгч манай байгууллагаар одоо хандаж аялын визийг үсгэрээ Болрогч маань цаашдаа бол одоо бизнесийн холбогдлолтойгоор 1 жилийн мөлтвиз авах зорилготой байгаа. За байнга явах шаардлагатай байдаг учраас ер нь бол мөлтвиз нь илүү давуу талтай. Яагаад тэгэхээр виз авах шаардлагагүй 1 жилийн мөлтийнхаа хугацаанд байнга зорчоод авах боломжтой учраас одоо цаашдаа та манай байгууллага өөрчлөлөн байнга аялын виз авч байгаарай. За ажилт нь өндөр амжилт хүсье. За одоо бол хилээр гарах баталгаад хаягаа аван хилээр гарах зөвлөгөөгөө авахаар одоо ирсэн байгаамаа. За баярлалаа.